За, Багш edu.mn руу нэвтэрч орохдоо ESS рүү нэвтэрч ордог тэр хаягаар орно. За, хаяг password оруулаад, нийлбэрийг оруулаад нэвтэрч орно. За, сургалтаа сонгохдоо энэ сургалтууд гэдэг дотроос сургалт гэж ороод энэ Б Х Д У Т-ийн мэргэжил дээшлүүлэх төрөлжсөн сургалт руу ороод, за, эндээс сагс гэдгийг сонгоно. За, эндээс сургалт 2025-ыг сонгоно. За, заавал сонгох дөрвөн сургалт нь бол энд байгаа юм байна. Өөрийн сонгох хоёр сургалтаа сонгоод бүртгүүлэх гэдгийг дараад, за, ингээд сагс үзэх гээд төлбөр төлөх гэхлээр үлдэгдэл хүрэхгүй байна гэсэн алдаа заагаад байгаа. За, энэнийг дараа нь тодорхой шийдэх байлгүй дээ.